Сайн байцгаана уу? Би Онцдөмдийн Сандаг байна. Би бичээч мэргэжилтэй. За, тэгээ би өнөөдөр та бүхэнд Univision-ы видео сангаас надад таалагдсан нэг шилдэг киног та бүхэнд танилцуулъя. Энэ кино бол Baby Driver. I'm a driver. Oh, like a chauffeur. Anyone I'd know? I hope not. Энэ кино нь жинхэнэ урлагийн бүтээл бөгөөд таны нүдийг баясгаж сонорыг мялаана. Кино эхнээсээ дуусах хүртлээ таныг огт уйдаахгүй. Тэгээд таны цэсийг бүр ингээд бүр зогсолтгүйгээр бүр аймар гоё хөөргөнө. The moment you catch feelings is the moment you catch a bullet. And your waitress girlfriend, she's cute. Let's keep it that way. I want us to head west and never stop. You in? I'm in, baby. Киноны зохиолын хувьд гэвэл нэгэн сонсголын бэрхшээлтэй хэдий ч жолоо барихдаа чадвар нь бузгай хөгжсөн нэгэн залуугийн тухай өгүүлнэ. Тэгээ тус бацааныг baby гэх бөгөөд энэ baby нь өөрийнх нь нэр нь ч юу. Аа. What is your name? Baby. Your name's Baby. Baby, baby. Baby бага байхдаа эцэг эхтэйгээ осолд ордог۔ Тэгээд тэр аймар осол нь эцэг эхийнх нь амийг нь авч холдоод харин өөрийг нь болохоор чих нь ингээд байнга дүнгэндэг тийм эмгэгтэй болгоод үлдээнэ. За, тэгээ baby нилээн хэдэн жилийн өмнө нэг үнэн бүтэхгүй багтай. Тэгээ орооцолдоод хоёулаа ингээд хамт янз бүрийн юм хийдэг байсан байхгүй юу? Тэгээд тэр үедээ бүр нэг насандаа дарж чадахгүй бүр аймар их өрөнд орчихсон юм. Тэгээ baby маань түрүүн нөгөө нэг ярьсан аймар осол нь штэ. Тэрнээсээ болоод чихнийх нь ингээд дүнгэнэх чимээ өөрт нь аймар хэцүү байдаг болохоор байнгын хөгжим сонсч явдаг. Тийм болохоор ч тэр өөрөө хөгжимд бүр аймар дуртай. Тэгээ айгуу гоё мэдэрч сонсдог. За, тэгээ ерөнхийдөө ингээ baby маань буруу замаар ороод будаа тээгээд ингээ явж байсан чинь Дебра гээд нэг хүн амьдралд нь орж ирснээр юу гэдэг лээ. Нөгөө хорвоо нь орвонгоороо эргэнэ. Хөгжим, камерын өнцөг, зураглал, өнгө тавилт тэгэл ер нь бүх юм нь энэ киног ер нь дахин давтагдашгүй бүр тасархай болгож өгч чадсан. За, тэгээд үзэгчдэдээ хандаж хэлэхэд энэ киног үзэхэд бол харамсахгүй шүү. Та энэхүү киног Univision-ы шинэ жилийн бэлэгтэй кино цэснээс үзээрэй.